Монголын сав газрын дагуу 160-170 гүний хутгаас усаа татаад нисчүүдийн үндний ахын үйлдвэрийн төвлөрсөн шугамшүүлдэнд холбогдсон орон сууцны иргэдийн хэрэгцээг хангаж байна өнөөдрийн байдлаар. За гэтэл гүний ихэвсэр буюу цэвэр усны гүний хутгууд байрладаг газрыг эрх мэдлэлтнүүд хувьчилж аван өндөр өндөр орон сууцны хороолол босгож байна. Тухайлбал Монголын анхны томоохон хороолол гэгддэг Баян-Монгол хороололын дор гүний 3 хутаг бий. Мөн тус хороолтой хаяа дэрлэн орших Сүмбэр орд, Их Монгол Олимп, Кристал 5 зэрэг хороололуудын дор гүний 5 хутаг дарагджээ. Мөн дүнжин гар худалдааны төвийн дор гүний 3 хутаг байдаг гээд нийт 11 хутаг дарагдчихсан байдаг байна. Унтны усны хамгаалтын бүсэд барилга барьж хөрсний бүтцийг эвдэх нь усны тижээгддэг суцуудыг нь тасалж байгаа хэрэг юм а. За дээрх барилгуудаас гадна тэр хавьд байрлаж байгаа барилгууд бүгд унтны усны хамгаалтын бүс дээр сүндэрлэж байгаа гэхэд болно. Хүн амын тэн хагас нь амьдрдаг нийслчүүдийг ундаалдаг туул голын бохирдол хүн байтугай мал амьтан унтаалахад хэцүү болчиход байхад гүний цэнгэг усны нөөцөө барилгын шавт булсаар байгааг төр засаг анхаарахгүй өнгөрч байгаа нь харамсалтай.